Залуу хадагтай ноёдын сургууль намрын элсэлтэндээ 50% хөнгөлөлттэй бүртгэж байна. Эцэг эхчүүдээ залуу хадагтай ноёдын сургуулийн хөтөлбөрийг сонирхоорой. Хувийн зохион байгуулалт эрүүл ахуйн болон орчны соёл, эко ногоон хүмүүжил, арчаатай байх, хэмнэлттэй амьдрах зэрэг амьдралын арга ухаанд хүүхдээ сургах хэрэгтэй шүү. 16 жилийн турш Монгол суртахуун эх орон сэтгэлгээ, эмх цэгт сахилга бат зэрэг эерэг зан үйл, зөв монгол хүн болж төлөвшөхөд хэрэгтэй чадваруудыг практикаар заадаг залуу хадагтай ноёдын сургуульд одоогоор 10,000 гаруй хүүхэд суралцаад байна. Дотор очоод газ дандаа ууж болохгүй, юм ярьж юм идэж болохгүй, бас орилж очиж гүйж болохгүй. Архи тамхи, цахим донтолт зэрэг хорт зуршлаас сэргийлэх, цагаа төлөөлөх, өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлэх дадлыг энд олгодог. Бүтээлч сэтгэлгээг нь хөгжүүлж хаягдлыг баялаг болгох гар урлал, оёдол, хоолны технологийн практик хичээлүүдэд хүүхдүүд дуртай байдаг. Өсөлт түргэсгэх, нуруу сэрвээний бөхтөр засах, сунгалтын дасгал, бүжиг, загвар өмсөгчийн анхан шатны сургалт өдөр бүр ордог нь энэ сургуулийн онцлог юм а. Хаягийг та бүхэнд дуулгая. Тэнгис кинотеатрын баруун талд нарны титмийн 2 дугаар давхар залуу хадагтай ноёдын сургууль байрлаж байна. Утасны дугаар 11 31 79 89 99 64 84 33 91 11 12 62.